Irnik. Тэлбэр суллаа гэлээ. За, эрхэм хүшүүдийн дэгэрийн энд зовсон нөхнөхтэй бас аврам дэгэрийа. Тэгэхээр би энэ дээр өөрийн л одоо хувийн санал, дээрээс нь төсөв доктортой байдлын зөвлөлөөс тавьж байгаа саналыг та бүдэд арилцуулъя. Эхлээд Ирээдүйн сангийн 2024 оны төсвийн тухайд нэг зүйл хэлье. Энэ маань одоо эндээс хүүхдийн мөнгө олгоно гэж байна. Тэгэхээр энэ хүүхдийн мөнгийг ямар хэлбэрээр олгох нь зүйтэй вэ гэсэн саналыг хэлэх гэсэн. Нэгдүгээрт бол одоо халамжийн хуулийн дагуу нийгмийн эмзэг хэсгийн хүүхдүүдэд мөнгө нь олгоод, за юу гэдэг нь 1.6 их найд төргөөс 200 төгрөгийн мөнгө одоо нийгмийн эмзэг хэсгийн хүүхдэд олгохыг зодё. Үлдсэний нь одоо бүх хүүхдүүдэд, тэр нийгмийн эмзэг хэсгийн хүүхдүүд, мөн одоо боломжтой айлын хүүхдүүд, бүх хүүхдүүдэд тэр хуулийнхаа дагуу хадгаламж хэлбэрээр олгоё гэсэн. Энэ маань өөрөө бид бас төсөв манилын тэлэлтэд инфляцийг хөөж магадгүй гэсэн байгаа учраас одоо нийт эдийн засгийнхаа доктортой байдлыг хангахад илүү үр дүнтэй байхаа гэж ойлгож байгаа. Энэ чиглэлээр хөөж 2 жилийн өмнө чөлөө сангийн ам бас энийг хүүхдүүдэд хадгаламж болгочих гэсэн байсан. Гэхдээ бас нэг эмзэг хэсгийн хүүхдүүд бол хүнд байдалд орчих гээд байгаа учраас 100 мянган өгдөгөөгийн дээрээс нэмээд хадгаламж олгоод өгчөө. Ингээ 16-аас 18 нас хүртэл бас ирээдүйдээ тэгэлтэй сургууль цааш цаа суралцах боломжтой мэрэгжлийн баримжаа олох ийм боломжтой болгоно гэсэн ийм ойлголт байгаа. За, баялагийн сангийн тухайд бол би одоо юу хэлэхгүй, зөвхөн ер нь манай 2019 онд орсон үндсэн хуулийн өөрчлөлтөөр баялагийн сантай байна л гэж байгаа. А тэгээд газар түүний хэвлэн бүх баялаг бол нийтийн үйл байна гэсэн. Тэгэхээр энэ маань юу гэсэн ойлголт байна вэ гэхэд би бодохдоо орилти буюу юу? Эзний өмч бол орилти байх нэ. Одоо ашигтан малтмын нөөцийн төлбөр бол одоо нэг үгээр хэлэх нь баялагийн сан гол их үүсвэр байх нэ. А тэгээд үндсэн хуульд юу заасан байна гэхээр үүнийхээ дийлэнхийг ард түмэнд олгоно гэж. Тэгэхээр энэ дийлэнх нь ард түмэн гэдэг маань өөрөвлөх юм бол улсын нэгдсэн төсөв болох төсвөөр дамжуулж ихэнх нь хуваарлаа. Гэхдээ нэгэнд бид бас ирээдүйн сан хоригдлын сангууд байгаа учраас энэ хоригдлын сангуудаа бий болгохыг баялагийн сангаас дотоос нь нэгдүгээрт бол ирээдүйн сангийнхаа мөнгө нэмэгдүүлээ. Дээрэс нь нөтнөн манай улсын их хурлаас маш их зарчмын холыг гарсан том шийдвэр гарсан. Тэр бол 2020 оны 7-р сарын 7-нд нийгмийн даатгалын багц суулийн өөрчлөлт оруулсан. Энэ хуулиар бол иргэд маань нийгмийн даатгалынхаа шимтгэлийн 2% ирээдүйн тэтгэврийн нөөц сан хэлбэрээр байлгая гэж. А үүнийгээ цаашдаа дистратаар нэмэгдүүлнэ гэсэн хуулийн заалт байгаа. За, энэс үүсэлтэй тох мөнгөө бол баялагийнхаа ашиглалтын өсөлтөөр төв алдаглаа нөхөд явъя, иргэддээ хадгаламжтай болгоё гэсэн. Энэ учраас үндсэн хуулийн үндсэн зарчим, үндсэн хуульд орсон шин зарчим болсоор ирээдүй ба өнөөгийн үеийнхэнд тэгш хүртээмжтэй шударга барилна гэсэн байна. Тэгэхээр ирээдүйд нэг хэсгийг үнэхээр одоо идчихгүй тулд нэг нь хүүхдийн хадгаламжаар нөгөө хэсэг нь 18-аас ажил эрхлэгчдийн тодорхой шимтгэлийг өөрт нь үлдээдэг дэлхийн жишг. Ингэснээр Монгол улс бол ирээдүйдээ жинхэнэ ордо хоригдлттай өөр орн болно. Үүний үндсэндээр бидний өнөөдөр яриад байгаа нөгөө 20-30 буюу одоо удаан хугацааны хөтөлбөр, сэргээн босголтын томоохон хөтөлбөрүүдийг за Батмур гүшүү 1 минут гүцгээд санал хийчих. Сая чи 4 минут өрөөсөн 5 минут төс тийм үү? Тэгэр болцоогоо юм. Болох уу? А? За, багийн Батмур гүшүү 1 минут. 4 минут өрөөсөн 1. За, ирээдүйн өв сангийн хөрөнгө 2024 оны эсэх 4.3 4.5 орчим их найд төгрөг болох юм байна. За, хөрөмтл хад бүрэнтл үсгч болно, хадгалж болно. Үн сэнийг яаж хамгаалах вэ? Яаж өрөөгөөчтэй нэг авч явах вэ гэдэг
асуудал бол утгастай асуудал болчиход байгаа. Тэгэхээр би юу гэж хэлэхээ зэрэг 25 хоног гэдэг хугацаагаар дахиж хараач. Энэ удаа ам долларт анших Монгол төврийн ханшны уналтаар ингээд тооцохоор юм шиг 250 сая доллар л одоо байхгүй болчиход байгаа. Энийг Монгол төврийн харьцаар 800 тэрбум төгрөг бол ийм одоо үнцний хандлага бий болсон байна гэж. Ингээд энэ ирээдүйн сангийн одоо менежментийг ингээд цааш авч явж болохгүй. Засгийн газар энэ дээр одоо санаачлаг гаргаж их хурлд одоо оруулж ирэх гэсэн. Энэ янз бүрийн шалтгаан дээр ковид мовид Орос Украины дай маань ярих хэрэггүй. Украины дайны цахимаар явдаг энэ гадны дотны зах зээлд ажил энд ямар хад байна? Хадгүй шин. Тийм учраас алдаагаа заслаас л гэж таа хэлий да. За. Улсын хурлын тогтоолоор үндэсний байлгийн сангийн тухай хуулийг 2020 онд засгийн газраас өргөмж батлах хуваарь тавьсан. Одоо бол өргөн баримтлагдаж байна. Үндэсний баялагын сангийн тухай хууль анх батлагдахдаа 2075 онд 231 гектарын төв хөрөмтлүүлнэ. 2023 онд 40 их найдвараг энэ санд хөрөмтлөгдсөн байна гэж тооцсон юм билээ. 2030 он хүртэл бол 100 их найдвар хөрөмтлүүлнэ. Тэгээ 2030 оноос зарцуулцуулж эхэлнэ гэсэн. Тэр хүртэл нэг ч төрөө зарахгүй гэсэн. Гадаадын хувьцаа худалдаж авах юм дээр байна гэж ингэж төлөвлөсөн юм сайн юм юм блэ. Энэ дараачийн хоочин үедээ тодорхой хувийг хөдлөх ёстой гэж. Өөрөөр хэлбэл нөхөн сэргээхтэггүй эрс баялагаас төлөвлөрүүлсэн орлогыг өнөө ба хоч үеийнхэнд тэнцвэртэй хуваарлах зарчмыг хэрэгжүүлэх зорилгоор энэ санг байгуулсан. Үндсэн хуулийн нэмэлт өөрчилчихсэн энэ агуулгыг харуулж байгалийн баялагын өгөөжийг одоо ба ирээдүйн үеийнхэнд хүртээмжтэй тэгш хүртээмжтэй байх ийм агуулгатай сан байгуулна гэсэн ийм хоёр агуулга байна. Тэгэхээр энэ алдагдсан боломжийн өртөг гэж тооц ярих юм бол энэ асарх тоохорч бахах. Тийм учраас бид бол энэ хөрөнгөлийн сангийн үйл ажиллагаагаа үнэлгээ хийж энэ ВИДАС менежментийн зарчмаар явуулах, нэр дэвшүүлэх хороо байгуулах, ВИДАС корпорац байгуулах, төлөөлөх удирдах зөвлөл сонгох журам ингээд сангийн сайд тэр 5 хүнтэй тууцтай 5 жилийн хугацаатай гэрээ байгуулж ажиллана тэргээд ийм нарийн юм ирээдүйн баялагын сан маань ашиг тултамлын баялагын сангийн нэг хэлбэр маань бол ямар байдалтай болсон бэ гэдэг хүмүүс таа хүн сайн мэдж байгаа. Тэгм учраас одоо энэ ирээдүйн сан маань ирээдүйн сан байж чадчих дээ гэдэг үгтэйгэл зөвлөцөө. Нэг л нэрийн өөрчлөх хэрэгтэй.